Та нээрээ баян биш байх те. Гэхдээ одоо хаанаасаа баян байх вэ? Би чи одоо лиценз байхгүй. Тийм үү? Дэлгүүр байхгүй. Тий, тэгээ тендерт ороод, тийм үү, намаараа ингэж яагаад том тендер авахгүй би чинь. Тий, би чинь нөгөө нэг, тийм үү, одоо Монгол орн чинь ерөнхийдөө наман амьдралтай байхгүй юу? Тий, тэр намын гишүүн болж иж хоол унтанд золгоно, мөнгөнд золгоно. Би тэгээ хэлээд байгаа шүү дээ. Намаас төрсэн тэрбумтнүүд гэдэг байгаа шүү дээ. Одоо манай энэ том том Богд уулыг тойроод байж байгаа, тийм үү? Нөхдүүд чинь олон дархан цаазтай шүү дээ, Богд уул чинь. Тий, дархан цаазтай болоод тойроод мөнгөтэй нөхдүүд нь байж байгаа шүү дээ. Тэд нар чинь бол дандаа намаас төрсэн тэрбумтнүүд байхгүй юу? Double стандарттай. Тий. Тэр бол ойлгомжтой. Тэгээ хүүхдүүдээ тийм их мөнгөтэй мөртлөө өөрсдийнхөө хүүхдүүдийг бас төрийн мөнгөөр тэтгэлгээр юу руу, Харвард руу явуулчихдаг. Тий. Харвард руу явж байгаа нэг юм те. Гэхдээ тэгээ тэндээ очиод одоо юу хийдээ мэдэхгүй. <laughs> Очиод ирсэн гэсэн нөхдүүд цаагуур чинь дүүрэн л байна. Аа. За.